Орой мэндийг хөргөө үзэгчтэй латлизээс бэлтгэн хүрэгдэх Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн ээлж шинэхэн дугаар үзэгчтэй түрэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулна. Эхний мэдээ, өнөөдөр дэлхийн хэвлэлийн эрхчлөөний өдөр тохиож байна. Энэхүү өдрийг тохиолдуулан Дархуул аймгийн хэвлэл мэдээллийн салбарынх нь ботоо сэтгүүл зүйн сэдвт сургалтанд хамрагдлаа. ЮНЕСКО-гоос 1993 оноос эхлэн жил бүрийн 5 дугаар сарын 3-ны өдрийг хэвлэлийн эрхчлөөний өдөр болгон зарласан байдаг. Энэ өдрийг тохиолдуулан Монголын гэрэл зурагчдын нэгдсэн холбооны дархан салбар, нарыг харил төрийн бас байгууллагаас ботоо сэтгүүл зүйн сэдвээр гэрэл зургийн сургалтыг зохион явууллаа. Өнөөдөр 5 дугаар сарын 3-ны өдөр дэлхийн хэвлэлийн эрхчлөөний 24 дахь өдөр гэж ингэдэг байгаа. Тэгээ энэ өдрийг сэтгүүлчд маань өөрсдийнхөө эрхчлөөгөө эдэлж, дуу хоолойгоо өргөж, өөрсдийнхөө хийсэн ажлыг дүүхэнж, ингэж өнгөрүүлдэг юм сайхан өдөр. Энэ дэлхийн бүх сэтгүүлчд орон болгонд л тэмдэглээ байж байгаа. За бидний хувьд бол дархны сэтгүүлчдийн хувьд бол энэ жил сүүлийн 3-4 жилийн хугацаанд бол гэрэл зургийн сэтгүүл зүй гэдэг бол нэлээд эрчтэй орж ирж байна. За тухайлбал сайт, тэгээд хэвлэл, мэдээлэл, сэтгүүл гэх мэтлэн маш олон зүйл дээр фото буюу гэрэл зургийн сэтгүүл зүй бол зайлшгүй шаардагдаж орж ирж байгаа. Тэгэхээр өнөөдөр ажиллаж байгаа хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа сэтгүүлчдэд маань аппаратаа хэрхэн хэрэглэхээс эхсүүлээд зураг яаж авбал ямар өнцгөр хавал зүгээр баримтат гэрэл зургийг яаж авбал энэ зүг байх ёстой ч гэдэг юм уу те. Ямар нэгэн мэдээллийг бидний хэвлэлийнхээ эрхчлөөний өдрөөр аваад номын дуу сонсоод мэргэжлийн хүмүүсийн туршлага мэдлэгээс хуваалцаад ингээд нэг өдрийг сайхан өнгөрөөс нь зөв зөвтэй гэсэн үгнээс өнөөдрийн үйл ажиллагааг зохион байгуулж байна. Урилгаар Монголын баримтат гэрэл зургийн мастер Бат зориг, сангийн удирдах зөвлөлийн гишүүн Гамма Бото агентлагийн захирал, Монгол Улсын соёлын гавьяа цэцгэлтэн цацралт, Монголын гэрэл зураг нэгдсэн холбооны ерөнхий нарийн бичгийн дарга, багш гэрэл зурагчин Батбаатар нар хүрэлцээрч гэрэл зургийн сэтгүүлцийн орчин үеийн төрөл жанр, гэрэл зургийн аппарат болон түүний дагалдах хэрэгслийн хэрэглээ зэрэг сэдвээр хичээл орсон юм а. Туршлагаас мөн гэрэл зургийн чиг хандлага, тэгээ гэрэл зургийг яаж хэрэгжилж ийсэн хүүхдүүхээс нь бас ихэд их сонирхолтойгоор манай дархандах салбарын хэвлэл мэдээллийн төлөөлөгчдөд сэтгүүлчид тэр дотроо гэрэл зурагчтай бас сайхан ойр дотн ярьж байна л да. Тэгэхээр яг манай гэрэл зурагчийн нэгдсэн холбооны ер нь бол орон нутгийн хандсан хандлагын нэг бол төвөн бүсийн дархан уул аймагт гэдэг нарыг хайрлаад гэрэл зургийн клуб байна. Энэ нь болохоор гэрэл зургийн нэгдсэн холбооны бас салбар гэж явдаг. Тэрийг ахалж байгаа анхаа тэргүүтэй гэрэл зурагчд маань сүүлийн жилүүдэд гэрэл зургийг бүс нутагт тэр дотроо дархан сэлэн эрдэнтийн бүс нутагт их сайхан хөгжүүлж байгааг тод илэрэл. Тэгээд бараг Улаанбаатар зохиогдоогүй юм арга хэмжээг энэ дархандаа тэгээд тэр дотроо яг фото сэтгүүл зүйгээр хийж байгааг сайшаалтай байж байгаа. Өнөөдрийн сургалтанд нийтдээ 20 гаруй орон нутгийн хэвлэл мэдээлэл, сайтуудын сэтгүүлчид, гэрэл зурагчид, гэрэл зураг сонирхогчид оролцсон юм а. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээллийг хүргэж байна. Жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг татвар төлөгчдийн өдөр. 2017 оны 5 дугаар сарын 8-наас 12-ны өдөр болох гэж байна. Энэ жил тус арга хэмжээг татвар төлөгчдөнд баярлалаа уриандаар олон талт удирдлагын журмаар зохион байгуулах юм а. Орон нутгийн төсвийн хөрөнгийг бүрдүүлэх бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлыг хийж гүйцэтгэхэд татврын байгууллага, татвар төлөгчдийн үүрэг оролцоо чухал байдаг. Тэгвэл эх 7 хоногийн даваа гараг буюу 5 дугаар сарын 8-наас 12-ны өдрүүдэд Дархуул аймагт татвар төлөгчдийн удирдлага арга хэмжээ болох гэж байна. Мөн Дархуул аймгийн татврын газраас тус удирдлагыг угтсан арга хэмжээнүүдийг өнгөрөх өдрүүдэд зохион байгуулсан бөгөөд зохион байгуулсан болоод зохион байгуулах гэж байгаа ажил арга хэмжээний талаар өнөөдөр хэвлэл мэдээллийн байгууллагаар дамжуулан мэдээлэл хийлээ. Жил болгон татвар ерөнхий газраас даргын тушаалаар 5 дугаар сарыг бол 5 дугаар сарын 2 дахь 7 хоногийг татвар төлөгчдийн өдрүүд болгон зарласан байдаг. 5 дугаар сарын 2 дахь 7 хоног буюу энэ жил 5 дугаар сарын 8-наас 12-ны өдрүүдэд татвар төлөгчдийн өдрүүдийг улсын хэмжээнд зохион байгуулахаар ажиллаад төлөвлөгдөн ажиллаж байна. Дархуул аймгийн татварын хэлтсээс бол 5 дугаар сарын 8-наас 12-ны өдрүүдэд тодорхой төлөвлөгөөт ажлуудыг зохион байгуулахаар ажиллаж байна. Энэтэй холбогдуулаад дараах мэдээллүүдийг би та бүхэнд танилцуулъя. Нийт Дархуул аймгийн татвар хэлтсийн аж ахуйн нэгж татвар төлөгч иргэд аж ахуйн нэгжид бол
тодорхой зохион байгуулалтын ажлуудад татвар төлөгчтэй өдрүүдийн холбоотойгоор зөвлөгөөнүүдийг зохион байгуулна. Мөн хөвгөний урлагийн албан татварын хөнгөлөлтүүлэлт ихний хэлжинд бас орж байгаа. За мөн ерөнхий газраас зохион байгуулсан татварын ерөнхий газрын өдөртөмжтэй гар зургийн сургууль цэцэрлэгийн болон оюутан залуучуудын нүүн зохион байгуулж байгаа гар зургийн уралдаан болон зохион бичлэгийн уралдаан. За мөн тоглоомын үндэсний тоглоом бүтээх ажлуудыг болвол ихний хэлжинд арга хэмжээтэй зохион байгуулалт ажилласан байгаа. За Дархуул аймгийн хэмжээнд нийт бол гар зургийн уралдаан, зохион бичлэгийн уралдаанд нийт 16 сургуулийн 142 хүүхдийн бол эсээ уран зураг, Монголын үндэсний тоглоом наадгаар бол 7 бүтээл бол ирсэн. За эндээс бол оюуны ирээдүйн жигүүр зохицолбор, инэрэл зохицолбор, од зохицолбор 21-р сургууль, 4-р сургууль, цайхан Монгол оюу орхон шарын гол хонгор сум ерөнхий уралдааны сургуулийн сурагчдаас бол идэвхтэй оролцож анги хамт олноор бол бидэнд дээрх 142 зураг эссенүүдийг бол бидэнд ирүүлсэн байна. За үүнтэй бол ерөнхий газар руугаа бид нар мэдээллүүдийг хүргээд улсын хэмжээнд Дархуул аймгаас миний дархан бүтээл буюу оюуны ирээдүйн зохицолбор сургуулийн Дунграмаа багшийн бүтээл бол тусгай шагналаар хүрсэн байгаа. За мөн татвар төлөгчтэй өдрүүдэд зохион байгуулахаар шилдэг татвар төлөгчнөр Дархуул аймгийн хэмжээнд шалгаруулдаг. За үүнд бол буран аж ахуйн нэгж Дархуул аймгаас шалгарч Дархан тээвэр хувьцаат компани, за Гамбат тулга ХГК, Ижи Тэрэд ХГК зэрэг бол аж ахуйн нэгжүүд шилдэг татвар төлөгчөөр шалгарсан байгаа. За ийхүү эх 7 хоногийн нэгдүгээр өдрөөс эхлэн зохион байгуулагдах татвар төлөгчдийн нээлттэй хаалганы өдрөөр татварын хуулиуд орсон нэмэлт өөрчлөлтүүд бизнесээ хэрхэн зөв хөтлөх, санхүүгийн болон орлогын албан татварын тайлангийн уялдаа холбоо, тэдгээрийн үзүүлэлт хоорондын зөрүүг зохицуулах журам, за санхүүгийн болон татварын тайланд за хэрхэн бүртгэх талаар баг тус бүрийн иргэдтэй ажиллаж аж ахуйн нэгж байгуулах, татвар төлөгч иргэдтийг татварын хэлж шалгалтанд хамруулан ажиллахаар Дархуул аймгийн татварын газраас төлөвлөгөө гарган ажиллах гэж байна. Нээлттэй ажиллагаа 8-нд эхэлж байгаа. Энэ бол бүх сургуулиудын ахлах ангийн сурагчдад зориулсан хичээлийг бэлтгэж манай одоо хэлцээний 55 одоо ажилтан бүх сургуулиудад очиж нэг цагт бол хичээл заахаар бэлтгэсэн байгаа. За мөн одоо ахмадуудад чиглэсэн, цэцэрлэгийн насны хүүхдүүдэд чиглэсэн, жижиг дунд бизнес эрхлэгчид чиглэсэн гэсэн тусдаа бол ажлуудыг 8-аас 12-ны өдрүүдэд бол хуваан хийсэн байгаа. За эндээс мөн онцолж хэлэхэд бол топ 40 аж ахуйн нэгжийн дунд бол гар бөмбөгийн тэмцээн зохион байгуулах ажил байгаа. За топ 40 аж ахуйн нэгжийн одоо захирал нягтлан бодогч нарыг одоо урьж ийм тэмцээн зохион байгуулж байгаа. Энэ бол одоо их завгүй хүмүүст зориулсан нэг удаагийн одоо их цагийг зугаатай өнгөрөхөөс гадна одоо татварын хуулийг сурталчлах, татвар төлөгчдөд баярлаж талархснаа илэрхийлэх боломжоо гэж үзэж байгаа. За мөн одоо нэмэгдсэн үртгийн албан татварын одоо буцаа олголттой холбоотой сургалтуудыг одоо зохион байгуулах ажлыг бол Дархан сумын засаг даргын тавгын газартаа бол хамтарч хийж байгаа. Мөн одоо худалдан аж үйлдвэрийн тэнхимтэй хамтарч сургалтууд зохион байгуулж байгаа. За мөн одоо төрийн бус байгууллагуудтай бас хамтарч зохион байгуулж байгаа. Төрийн сангийн хэлтстэй хамтарч бол зохион байгуулах ажлууд байгаа. За эндээс бол мөн одоо татвар төлөгчдийн зөвлөгөөнийг бол нэлээд том одоо арга хэмжээний хүрээнд бол зохион байгуулна гэж үзэж байгаа. За энэ манайхтай хамтарч одоо энэ татвар төлөгчдийн зөвлөгөөнийг зохион байгуулж байгаа бол Төөгийн такс гэж одоо татварын мэрэгсэн зөвлөгөө үйлчилгээ үзүүлдэг компани байгаа. Тэгэхээр энэ зөвлөгөөний онцлог нь бол нэг талаас татварын байгууллага, нөгөө талаас татвар төлөгчийг төлөөлсөн одоо тэр итгэмжлэгдсэн байгууллага хамтарч оролцож байгаа. Мөн одоо манай нийт одоо 50 одоо татвар төлөгчийн томоохон одоо татвар төлөгчдийн дарга захирал нэгтлэн бодогч нар оролцох учраас татварын одоо яг толгомдоод байгаа асуудал юу байна? Цаашид энэ асуудлыг яаж шийдвэрлэх вэ? Хуулийн хэрэгжилт нь ямар байна? Гэх мэтчлэн одоо зөвлөгөөнөөс бол нэлээд одоо ач холбогдол өгсөн одоо асуулт хариултууд гардаг. Өнөөдөр Дархуул аймгийн татварын газраас эх 7 хоногт зохион байгуулах арга хэмжээнийхэн талаар мэдээлэл хийлээ. За энэ үеэр үргэлжлүүлэн Дархуул аймгийн татварын газрын улсын ахлах байцаагч Гант Төмөр авто тээврийн болон өөрөө явагч хэрэгслийн албан татварын хэрэгжилтийн талаар мэдээлэл хийсэн юм а. Төлөгчдийн өдрүүдийн хажуугаар бас засаг даргын захирамжтай ажлууд хэрэгжиж явж байгаа. За энэ аймгийн засаг даргын 58-59 тоо захирамжийн хүрээнд бол авто тээврийн өрөвчлөлт албан татвар төлбөр замын санг бүрдүүлэх энэ ажил маань үндсэндээ Дархан сумын хэмжээнд бол дуусч байна. Сүүлийн сартаа ороо явж байна. За өчигдрөөс эхлээд бол хонгор сум,
салхит сум, мөн орхон сум, шарын гол сумдуудад бол ажлын хэсгүүд ажиллаж байгаа. Гэхдээ бид нар бол бас татвар төлөгчд үйлчлэгийг хурдан шуурхаа тасралтгүй өрөх үүднээс автоэрийн үндэсний төвийн нэг цонхон дээр бол бас үйл ажиллагаа жигд явуулж байгаа. Давхар за үүнтэй холбогдуулаад өнөөдрийн байдлаар 2017 онд нийт хамрагдал зохих 12611 тээврийн хэрэгслээс өнөөдрийн байдлаар бол 6000 тээврийн хэрэгсэл хамрагдчихад байгаа. Тэгэхээр нийт 560 сая төгрөг хоримтлуулалт төвлөрүүлэхээс 287 сая төгрөг төвлөрсөн нь бол уг арга хэмжээг хариуцлагын хэмжээнд өндөржүүлэхгүй бол энэ бол болохгүй байна гэдэг асуудлаар бол ажлын хэсэг хуралдаад за энийг бол замын цагтаа мөн албан журмын даатгалтай хамтраад бол энэ татврын төсөд цаг хугацаанд нь хуулийн хугацаанд нь төвлөрүүлэх тал дээр анхаарч ажиллая гэдгээр энэ 5 сарын 1-ээс эхлээд бас тодорхой хэмжээний зорилт тавиад ажиллаж байгаа. Энийг бас нийт нөгөө автоэр өөрөө эзэмшигч, өрнөжлөгч, ашиглагч иргэд аж ахуйн нэгжтэй бол бас эрсдээс нь хамгаалаад бол энэ тайлбарыг бол өгж байгаамаа. За яагаад тэгэхээр энэ засаг даргын захирамжийн хүрээнд энэ жил манайх Дархан аймагаас онцлогтой нийслэлээ дагсан дугаарын хязгаарлалтаа явж байгаа. Энэ дугаарын хязгаарлалтууд одоо дуусж байна. Бид нар 2 сарын 15-нд өдөртөмж эхлүүлэхдээ бол 1 сард орох ёстой 1.6-аар төгснөгийг бол 3 сар хүртэл бол торгуулгүйгээр ингээд оруулна гэдгээр бариад явсан. Татвар төлөгчдөө бас эдийн засгийн хүндрэл учруулахгүйгээр. Өнөөдөр 5 сар гарцсан 5.0-оор төгссөн тээврийн хэрэгсэл ороод 6 сарын 1-нд бүх тээврийн хэрэгслийн бол хамрагдсан байх ёстой байгаа. Тэгэхээр энэ арга хэмжээ бас замын цагтаа уялдахаараа тухайн хүнд эдийн засгийн болон ийм асуудлууд үүсэх болохоор аль болохоор энэ цаг хугацаанд багтаж энэ тээврийн хэрэгслийн татвараа оруулж бас өөртөөхөө хөдөлгөөнд оролцох ирэх тийм мөн албан татвар төлбөр орон нутгад төлөх тэр хэмжээгээр бас энэ автоэр өөрчлөлт албан татрынхаа эвдрэл янз бүрийн байдлыг замаас ашиглаад ингээд бас аль алиндаа ашигтай хөлбөрүүдээ бас сонгож бас энэ албан татвар төлбөрөөр төлөвлөрөх ажилдаас тэнс анхааралтай хандаараа гэж зөвлөх байна. За дашрамт татвар төлөгч иргэн аж ахуйн нэгж байгууллага та бүхэн татврын тухай ойлголт олоод татврын шин гарсан хууль тогтоомжтой танилцахыг хүсвэл эх 7 хоногт зохион байгуулагдах татвар төлөгчдийн удирлаг арга хэмжээнд өргөнөөр оролцохыг уриалж байна. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээллийг хүргэж байна. Дархан аймгийн хэмжээнд 2017 оны 1-р ээлжийн цэрэг дадлага тэнцсэн залуусыг өнөөдөр өглөө найрамдал талбайгаас цэргийн албанд нь мордууллаа. Тус үйл ажиллагаанд аймгийн цэргийн штаб болон аймаг сум багийн удирдлагууд мөн иргэд оролцсон юм а. Улс орон даяар өнгөрсөн 4-р сарын 28-наас 30-ны өдрүүдэд 2017 оны 1-р ээлжийн цэрэг дадлага явагдаж дууссан билээ. Дархан аймгийн хэмжээнд 4 сумын 26 багийн 18-аас 25 насны залуус зарлан дуудах хуудас авсан байна. Эдгээр залуусын дийлэн хувь нь цэрэг датлагын товчоогоор орж тэнцсэн гэн харин цэрэг датлага тэнцээгүй залуусын гол шалтгаан нь эрүүл мэндийн асуудлаас болж буйг аймгийн цэргийн штабаас мэдээлж байлаа. Олон хүүхдүүдтэй мөрс хэрэгцээ өөрийнхөө амьдралдаа хэмээх сурах гэж явж байгаа. Их орондоо нэмэртэй сайн хүмүүстэй явж байгаа энэ хэрэгтэй. Нийт явж байгаа төлөвчтэй баяр хүргэе. За цэргийн албанд татагдж буй залуус Улаанбаатар хотоос хөлийн цэрэг зэвсэг түвшний ангиудад хуваарлагдан эх орныхоо өнцөг болон бүрт эрс цэргийн албаа хана. За тэд инх цагийн цэргийн үргээ нэр төртөө биелүүлж өргөсөн тангарахтай үнэнч байна хэмээн ярьж байсан юм а. Тийм гоё нэр үнэтэй юм шиг санагдсан. Хайртай шүү. Тэгээд хүн нэр цэргийн албаа нэр төртөө сайгаад ирнэ. За төрийн албаны тухай хуулинд орсон өөрчлөлтөөр төрийн жинхэнэ албанд ажиллах ирчүүд заавал цэргийн алба паасан байх ёстой гэсэн шаардлага тавигдсан. За энэ нь алба паах ирчүүдийн тоо нэмэгдэхэд ихээхэн нөлөөлж байгаа юм. Түүнчлэн сүүлийн жилүүдэд цэргийн үргээ биелүүлэх иргэдийн ухамсар сэтгэлгээ илүү төлөвшсөн алба паах хүсэл сонирхолтой залуусын хандлага нэмэгдсэн гэдгийг холбогдох албаных нь хэлж байгаа юм а. За ийхүү 2017 оны 1-р ээлжээр цэрэг татагдж буй залуус ар гэр ах дус найз нөхөд ард түмнийхэн халуун итгэл хайраар өдүүлэн инх цагийн мананд эх орондоо өөр гүйцэтгэхээр мордлоо. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулно. Дархан сумын орон нутгийн хөрөнгө оруулалтаар өргөө багийн өнгөт хорооллын 4 болон 5 7 байрны урт талбайд автомашины зогсоол байгуулах ажлыг эхлүүлээд байна. За уг хорооллын иргэдээс удаа дараа гарч байсан санал хүсэлтийн дагуу хийгдэж байгаа ажлын үр дүнд энд 28 машин тавих зогсоол байгуулагдах юм а.
2 жилийн өмнөөс төлөвлөгдөж иргэдийн хүлээлтийг үүсгэж байсан ч төсөн мөнгөний шалтгаанаар түр хойшлоод байсан уг бүтээн байгуулалтын ажил ямар ч тач эхэлсэнд иргэд оршин суугчид талархалтай байна. За уг ажлыг тэрхий оргил компани гүйцэтгэж байгаамаа. Манай компани 2013 оноос эхлээд барилга угсралтын чиглэлээр дарханд үйл ажиллагаа явуулж ирсэн. Тэгээд урд нь манай компани 2015 онд жишг хороол 3 төслийг хэрэгжүүлэх тендерт оролцоод бас тагчлалтай ажил хийж ирсэн байгаа. Одоо энэ хийж байгаа ажил маань дархан сумын хөрөнгө оруулалтаар 28 машиныг авцгсаал хийж байна. Тус ажлыг бол аймгийн төлөвлөгч аз жаргал сумын төлөвлөгч гантлог нарын санаачлагаар энэхүү ажил маань одоо хийгдээд явж байна. Тус ажил маань бол 12.9 сая төгрөгийн төсөв төртөгтэй. Гэрээ нь бол 2017 оны 4 сарын 27-наас 5 сарын 27-ны хүртэл хугацаатай гэрээнүүд байгуулагдсан байгаа. Хорооллын доторх авто зогсоолын уг ажлыг 5 дугаар сарын 24 гэхэд дуусган захиалагчдад төлөө өгөхөөр төлөвлөсөн байна. Нийтдээ 64.6 м квадрат талбайд хийгдэж байгаа зогсоолоос үргэлжлээд төв зам руу холбогдох 25 м замыг ч мөн өргөдгөн засах юм байна. Ингэснээр өргөө багийн өнгөт хорооллын энэ хэсгээр автомашинаар ямар нэгэн саадгүй зорчих боломж илүү нэмэгдэнэ гэлээ. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээллийг хүргэж байна. За эрэг хандлах чанартай үйлчлэгээ жилийн ажлын хүрээнд орон нутагт нийгмийн даатгал болон эрүүл мэндийн даатгалын тухай хууль тогтоомжийг сурталчлан таниулах, за цаашлаад хуулийн хэрэгжилтийг хангах, эрүүл мэнд нийгмийн даатгалд хамрагдалтын тоог нэмэгдүүлэх, иргэд даатгалагчдын нийгмийн баталгааг хангах, сэтгэл ханамжийг дээшлүүлэх зорилго бүхий ажил олгогчдын зөвлөгөө 2017-г өнөөдөр эрүүл мэнд нийгмийн даатгалын хилцээс зохион байгууллаа. Монгол Улсад нийгмийн даатгалын байгууллага үүсч өгдсөний 75 жилээ, Дархуул аймгийн эрүүл мэнд нийгмийн даатгалын хилцээ 55 жилээ, эрэг хандлах чанартай үйлчлэгээ жилийн ажлын хүрээнд орон нутагт нийгмийн даатгал болон эрүүл мэндийн даатгалын тухай хууль тогтоомжийг сурталчлан таниулах, за цаашлаад хуулийн хэрэгжилтийг хангах, за эрүүл мэнд нийгмийн даатгалд хамрагдалтын тоог нэмэгдүүлэх, иргэд даатгалагчдын нийгмийн баталгааг хангах, сэтгэл ханамжийг дээшлүүлэх зорилго бүхий ажил олгогчдын зөвлөгөө 2017-г за өнөөдөр эрүүл мэнд нийгмийн даатгалын хилцээс зохион байгууллаа. Уг арга хэмжээнд 300 гаруй ажил олгогч даатгуулагчийн төлөөлөл оролцсон байна. Одоо дархан уул аймгийнхаа нийт 1700 гаруй ажил олгогчдын төлөөлсөн 250 гаруй ажил олгогчдоо бид нар одоо өнөөдөр нийгмийн даатгал ажил олгогчдын одоо төлдөг ажил олгогчдын зөвлөгөөний зохион байгуулж байгаамаа. За энэ зөвлөгөөний гол зорилго бол үндсэндээ бол өнөөдөр нийгмийн даатгалын тухай багц зүйлүүдийн шинжилэл, за Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр, за цаашид мөн одоо шинээр батлагдсан хуулиудыг одоо хэрхэн мөрдөж хэрэгжүүлэх талаар одоо сургалт зөвлөгөөнийг нэгдүгээр зохион байгуулж байна. Хоёрт бид нар одоо байгууллагуудаас энэ 1700 гаруй байгууллагуудаас нийгмийн даатгалын одоо сүүлийн 3 жил доктортой төлж ирсэн нийт 9 байгууллагатай шилдэг нийгмийн даатгал одоо төлөгч гэсэн шагналыг бас одоо өнөөдөр гардууллаа. За мөн үүнээс гадна бол бид нар одоо эдгээр хүмүүстэйгээ санал бодлоо зөвлөлдөж цаашдаа өөрийнхөө үйл ажиллагаанд бас хийж хэрэгжүүлэх санаа бодлуудыг бол одоо тэрийг бас хийж хэрэгжүүлэхээр ингээд зөвлөдөх юм уулзалтыг зохион байгуулж байна. За Дархуул аймгийн хөгжил цэцгэлт их бүтээн байгуулалт болон ажилтаа албаагчдын нийгмийн баталгааг хангахад онцгой анхаарч нийгмийн даатгалын сангийн орлого бүрдүүлэлтэнд бодиттой хувь нэмэр оруулсан Дархны төмөрлөхөө үйлдвэр компани, Дархны дулааны захиргааны станц компани, за Дархан өртөө Улаанбаатар төмөр замын салхитдаг замын 6 дугаар анги, за Улс ноён компани, Газар буудаг компани, Аполло Трейд компани, за Ангаахын шинжилгээ ухаан үндэсний их сургуулийн дархан дахь салбар сургууль, Хайрхан төвшиг компани гэсэн 9 ажил олгогч байгууллагыг өргөмжлөлт цомоор шагнаж урамшуулсан юм а. За манай байгууллага Улаанбаатар төмөр замын Дархан өртөөдөх хэсгэл маань. За ингээд энэ өдрөөр энэ баярын өдөр энэ 2016 онд одоо шилдэг ажил олгогч байгууллага шалгарсандаа их маягтай байна. За манай Улаанбаатар төмөр зам бол их айл түүхт уламжил бол 70 80 жилийн түүхтэй. Одоо энэ үеэсээ бол бид бол ажил олгогч нийтдээ бол 15-6 мянган ажилчтай ажил олгогчтой ажилтгаа. Дархан өртөө маань бол 230 хэдэн ажилчтай. За замын 6 дугаар ангийн залхид дах байгууллага байгаа. Манай байгууллага 268 ажилтнтай одоо 40 жил нийгмийн даатгалтай хамтран ажиллаж
ер нь нийгмийн даатгалын шимтгэлийг тасралтгүй төлж ажиллаж байгаа. Энэ оны ерөнхийдөө шимтгэлээ тасрахгүй цаашдаа төлөөд явах төлөвлөгөөтэй боломжийн ажиллана гэж бодож байна. Ингээ манай байгууллага нь болохоор энэ оны шилдэг хамтран ажиллагч болсондоо бол баяртай байна. Хөндлөн өдөр хувьцаат компани шилдэг ажил олгогч, шилдэг шимтгэл төлөвлөгч байгууллага нийгмийн даатгалын хэлцээ шалгарууллаа. Тэгээд энэ шагналыг хүлээж авсандаа баяртай байна. Манай компани 1300 орчим хүнийг ажлын байраар хангаж жилдээ нийгмийн даатгалын шимтгэлд 4.5 орчим төгрөгийг тогтмол төлдөг байгаа. Тэгээд нийгмийн даатгалын шимтгэл нүүр авлахгүй гарч ажилдаа тогтмол ажиллаж явж байгаа юм болов байгаа. За уг зөвлөгөөнөөр нийгмийн даатгалын тогтолцоо ач холбогдол, нийгмийн даатгалын болон эрүүл мэндийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт орсон тухай, за цаашлаад тэтгэврийн даатгалын үйлчилгээ, мөн нийгмийн даатгалын тэтгэмжийн тухай, нийгмийн даатгалын захим системийн талаар сургалт хийж холбогдох санал үйлчлэлтийг сонсон тэдний асуултанд хариулт өгсөн юм а. Орон нутгийн тасан мэдээ сурвалжлан анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Өргөжлүүлээ олон улсад өрнөсөн мэдээллийн дэлгэрэнгүй орчуулагч редактор Даваасрын гэмэлтгснээр хүргэж байна. Винселийн хямрал гүнзгийрсээр байна. Венесуелийн улс төр болон эдийн засгийн хямрал улам гүнзгийрсээр байна. За ерөнхийлөгч Николас Мадурог эсэргүүцэгчид өчигдөр зам хааж жагсаал хийжээ. 28 хүний амьд хүрээд байгаа өмнө самууныг зогсоохын тулд шинэ үндсэн хууль батлахыг ерөнхийлөгч Николас Мадуро ураасныг венесуэлчууд эсэргүүцэж байна. Гадаад орны нөлөө орсон төрийн эсрэг хувилдааныг даслан зогсоохын тулд үндсэн хуулиа шинжлэх хэрэгтэй байна гэж Николас Мадуро мэдгдсэн гэн. Харин Мадурогийн энэ саналыг зүрх хүчнийх нь эсэргүүцэж түүнийг огцруулах асуудлаар бүх нийтийн санал асуулга явуулахыг шаардаж байгаамаа. Венесуэл хүнсний хомсдод орж эмэг замраагүй байдал үүссэнд Мадуро буруутай гэж зүрх хүчнийх нь үзэж байгаа. Үндсэн хуулийн дахин боловсруулахын тулд 500 хүний бүрэлдэхүүнтэй ассамбле байгуулах тухай зарилыг Мадуро сайхан гаргажээ. За ийм зарлиг гаргалаа гэж тус улсын 22 настай иргэн Раул Эрнандес ярьлаа. Мямар гарагт нийслэл Каракас хотын гол замыг 100 гаруй хүн хааж зогсжээ. Аюулаас хамгаалах хүчнийхэн жагсагчд руу нулимс асгаруулагч хий зацаж усан буугаар шүрссэн байна. За өнөөдөр мөн олныг хамарсан эсэргүүцлийн жагсаал хийхийг тус улсын сүрэг хүчнийх нь ард иргэдтэй хандан уриалаад байна. Нийгмийн халамжийн олон хөтөлбөр хэрэгжүүлж байсан ерөнхийлөгч Уго Чавес 2013 онд таалал төгссөнөөр Мадуро тус улсын төрийн тэргүүн болсон юм а. Үүний дараа дэлхийн зах зээлд нефтийн үн үндэсний улмаас Венесуелийн засгийн газрын нефт экспортоос орлого эрс бурж улмаар тус улсын хүнсний бүтээгдэхүүн хүүхдийн сүв, имтера болон бусад өргөн хэрэглээний барааны хомсдол орсон билээ. Олон улсын валютын сангийн таамаглаж байгаагаар Венесуэлд инфляцийн түвшин энэ онд 700%-аас давах төлөвтэй байна. Тус улсын ерөнхийлөгчийн сонгуул эх оны эцсээр болох юм а. За эрхүүгийн Бобноко тосгон бүрэн шатжээ. Эрхүү мужид онц байдал зарлаад байна. Өнгөрсөн сарын 28-ны өдөр Кресик дүүргийн Бобноко тосгон бүр шатсан байна. За тодорхойлбол тус нутгийн орон сууц, цэцэрлэг сургууль болон тосгоны захиргааны байр бүгд шатсан талаар IRK захим хуудасд мэдээлжээ. Батлан хамгаалахын төлөөлөгч Димитригийн хэлж байгаагаар эрхүүгийн онлайн агентлагт мэдээснээр хүчтэй салхитай байсны улмаас тосгон бүхэлдээ 3 цагийн дотор бүрэн шатсан байна. Тэрээр салхины хурд 25-аас 27 м/секундэд байсан тул өөрсдийн хүчээр унтраах ямар ч боломжгүй байсан гэдгийг хэлж байгаамаа. Тосгонд 500 орчим хүн байнга оршин суудаг байсан. За тэднийг Кресик рүү нүүлгэн шилжүүлж сургууль, эмнэлэг, асрамжийн газарт байрлуулад байна гэж мэдгдсэн байна. За Вестид мэдээснээр тосгоны 60 гаруй байшин цэцэрлэг сургууль бүхэлдээ шатсан бөгөөд 450 орчим оршин суугч байдгаас 71 нь хүүхэд байсан гинэ. Бразилийн хорих ангуудын албан хаагчид хууль зүйн яамны байрыг эзлэн авчээ. Бразилийн хорих газруудын ажилтнууд Мянмар гарагийг тэтгэврийн шинжилгээг эсэргүүцэн хууль зүйн яамны байрлалуудаар оржээ. Өмнө басан талаар Глобал телевиз мэдээлсэн байна. Эсэргүүцлийн ажиллагаанд оролцогчид тус яамны гадаа хаалхыг эвдээ оржээ. Тэд тус улсын шоронгуудад ажиллаж буй хүмүүст тэтгэврт гарахт нь хөнгөлөлт үзүүлэх тухай заалтуудыг хуулийн төсөлд оруулахыг парламентаас шаардаж байгаамаа. 4-р сарын 18-нд тус улсын ерөнхийлөгч Мишель Темрийн санал
болгожгүй тэтгэврийн шинжилгээг парламентын доод танхим хэлэлцэж эхэлсэн юм. За уугуулын төсөлд тэтгэврт гарах насыг эрэгтэйчүүдийн хувьд 65, за харин эмэгтэйчүүдийн хувьд 62 байхаар тусгажээ. Тэгэхээр ерөнхийлөгч Темрийн гаргасан гол санаачлалуудыг нэг болгох одоо парламентаар хэлэлцэж тэтгэврийн шинжилгээний тухай хууль юм а. Энэ баримт бичигт тэтгэврийн насыг нэмэгдүүлэх, за хүн амын хид хідэн бүлэгт үзүүлж буй хөнгөлтийг хасахаар тусгаснаас ийхүү эсэргүүцлийн гол шалтгаан болж байгаамаа. Rodovia que liga a região metropolitana a Niterói. Хоримонда 200 хүсний хүү авчирчээ. За Хятадд хоримонда 200 хүнийг хөсөлж зочноор ирүүлсэн сүйд харахуг баривчилжээ. Ирсэн зочдын дийлэнхийн сүйд залууг хэрхэн таньдгаа олигтойхон тайлбарлаж чадаагүй тул бүсгийн гэр бүлийнхэн с жиг авч хууран мэхлэгдсэн гэдгээ ойлгосон юм а. Хормын яслал залуугийн эцэг их ирээгүй тул эргэлзээ улам нэмэгдсэн байна. За төлөвлөгөө залуугийн төлөлийн зочид хүсний хүмүүс болох нь тогтоогдчихэ. За тэр хүмүүсийг хоримдоо оролцуулсны төлөө тус бүрт нь 80 оны хөс өөхөө амласан байна. Зочдын ихэнх нь таксины жолооч оюутнууд байсан гинэ. Энэ хууран мэхлэл жухам ямар учиртай байсан нь одоогоор тодорхойгүй хэвээр үлдсэн байна. Залуухаас 3 жил үерхэх хугацаанд сүйд залуу с жигтэй зүйл юр байгаагүй гэдгийг бүсгүй ярьсан байна. Сүйд залуугийн гарал угсаа нийгмийн байдал бүсгүй эцэг ихэд таалагдахгүй байсан учраас ийм аргаар тэднийг хууран мэхэлсэн болол тоо. Залуу дэндүү ядуу гэр бүлийнхээ ичгэвтер байдалд оруулахгүй гэж ийм алхам хийсэн гэжээ. Дэлхийд дахин дөрөнсөн мэдээ сурвалжлагыг үзэж та бүхэндээ толилуулан хүргэлээ. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр улс цаг үр орчны шинжилгээний албанаас ирүүлсэн цаг агаарын мэдээллийг хүргэж байна.
хөтөлбөр ээлж дугаартай хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргааш энэ цагта шинэлэг мэдээлэлтэй эргүүлцлаа. Баяртай үзэгчтэй.